Сайдын сүмийн баяр наадам тус ахалтын зайтай түрүүлсэн алт дүрэ. Ардын хувьсгалын 98 жилийн үндэсний их хоёр наадмын хурдан шүтлэнгийн уралдааныг өнгө өсөөр барайны тусгаар орж ирлээ. За, Угтаал сайдын сумаас улсын баяр наадамд 1998 онд Баасан Дашийн уул азарга соёолон түрүүлсэн. 1971 онд ардын хувьсгалын 50 жилийн ойд Мөрсөвгийн Тэнэмбүгийн хонгор мор түрүү магнаа татсан. За, азарганд нь өнгөрсөн жил ардын хувьсгалын 97 жилийн ойгоор Түвэндийн Угтаал сайдын сумын Баянжаргалын Баттөрийн бид нар талын азарга түрүүлсэн. Улсын баяр наадамд 76 86 онд Батбаатар аварга хоёр удаа түрүүлсэн. За, харамсалтай нь хүүхдэн унтлаа. Өнгөрч ирж байгаа одоо хүүхдэн унтсан. Өнөөдөр халдварыг мордуулаад явуулчихсан тэр. За, ингээд Төв аймгийн Алтанбулаг сумын Дугаржавын Гандоргийн хоёр орцоож байгаа Төв аймгийн Алтанбулаг сумын Дугаржавын Гандорын хараврыг аймгийн алдарт байж Батмөнхийн Батхүү эзэн өнөөдөр барайны тусгаараа хөнгөлж орж ирлээ. Аман хүтүүн дээр нь Төв аймгийн Баян сумын байж Баасан зүрэнгийн нэмжвэ хурдан хараврай аман хүтүүн дээр ингээд ардын хувьсгалын 98 жилийн үндэсний их баяр наадмын хурдан шүтлэнгийн уралдаанд Төв аймгийн Алтанбулаг сумын уяаж Дугаржавын Ганзоргийн харуурай түрүү магнаа турталаа. Аман хүтүүн Төв аймгийн Баян сумын уяаж Баасан зүрэнгийн нэмжвэ харуурай гурав дээр Төв аймгийн Угтаал сайдын сумын Гончгийн Баттулгын зээр тал зүрээ дөрөв дээр улсын алдарт уяаж Балдзоржийн Баяр доржийн харуурай.